Икнутгийн шорооны амьяр сүлэг ширхэг дээр тус хар тогтнол чамайг тунхаглан бичнэвээ. Хилийн цэргийн дуужийн чуулгын гоцол дуучин Монгол улсын гавьяачлагчин Бямцүрэнгийн ганц чимгийн амьнас үнтэй их хорон уран бүтээлийн цэнгүүн 2020 оны 11-р сарын 26-нд Улаанбаатар Палас-ын концертын их танхим 19 цагаас улс тунхаглалын баярын өдөр зориулан ганцхан удаа тоглогдно.